Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын анх дугаар хуралдаанаар Орхон аймгийн засаг даргад Дамбын Батбулатыг дэвшүүлж Монгол Улсын Ерөнхий сайдын 2016 оны 7 дугаар сарын 20-ны өдрийн 15 дугаар захирамжаар Орхон аймгийн 12 дахь засаг даргаар Батбулат томилогдлоо. Орхон аймгийн засаг дарга бөгөөд Эрдэнэт хотын захирагчийн 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт 9 бүлэг 116 зорилт дэвшүүлж түүнийг хэрэгжүүлэхэд 298 арга хэмжээ төлөвлөлөө. 4 жилийн хугацаанд хэрэгжих бодлого хөтөлбөрийн гол цөм нь хүний хөгжилд чиглэгдэж байгаагаараа онцлог юм. Ирэх 4 жилд бол хүний хөгжил рүүгээ анхаарсан, хүнээ хөгжүүлсэн тэр чиглэлээр тодорхой одоо алхмууд, ажлуудыг үр дүнгүүдийг гаргасан юм ажлыг хийхээр одоо төлөвлөсөн байгаа. За, бизнес эрхлэх таатай орчин бүрдүүлэх чиглэлээр олон ажлууд тусан байгаа. Тухайлах юм бол бид бүхэн итгэлцлийн зээлийг бий болгож банкны шалгуурт одоо давж чаддаггүй өрхийн жижиг бичил бизнес эрхлэгчдийг дэмжих бага хэмжээний одоо хүүтэй зээлийг олгоно гэж одоо бид бүхэн бас мөрийн хөтөлбөртөө тусгасан. За, мөн эрдэмчүүд бид эрдэмчүүдэд хайртай гэж хөдөлмөр эрхэлдэггүй иргэдийг одоо бас ажилтай орлоготой болгох чиглэлийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр энэ мөрийн хөтөлбөрт одоо туссан байгаа. Шинжлэх ухаан технологийн парк байгуулна. Засаг дарга ажлаа хүлээж авснаас хойш 100 хоногт 173 захирамж шийдвэр гаргаж удирдлага зохион байгуулалт болон бодлогын түвшинд олон асуудлыг шийдвэрлэлээ. Засаг даргын дэргэдэх хэлтэс албадын нэгдсэн шуурхай хурал 14 хоног тутам байсныг 7 хоногоор болгож өөрчилснөөр орон нутаг болон иргэдийн өмнө тулгамдж байгаа асуудлыг түргэн шуурхай шийдвэрлэх боломж бүрдсэн юм. Орон нутгийн бодлого шийдвэрт Орхон аймгийн эрдэмтэн докторуудын үнэт санал санаачилгыг тусгах, нэвтрүүлэх зорилгоор засаг даргын ивээл дор эрдэмтдийн уулзалтыг зохион байгууллаа. Эрүүл мэндийн чиглэлээр, боловсролын чиглэлээр, уул уурхайн чиглэлээр, дэд хүч завшаа ямар чиглэлээр байх юм ингэж салбар болгож хувааж энэ салбартаа Орхон аймагтаа ажиллаж байгаа эрдэмтдийг чиглэл чиглэлээр нь хуваарилаад ингээд энэ чиглэлээр нь ажиллах бол энэ чиглэл чиглэлээрээ ажиллах улсууд маань бас нэг тодорхой төлөвлөгөөтэй хийх одоо судалгааны ажлынхаа юутай энийг бол аймгийн засаг даргын тамгын газар дээр бол нэг одоо мэргэжилтэн бол ерөнхийд нь хариуцна. Хамгийн гол нэг юм бол энэ юу вэ? Тэжээлийн үйлдвэр хэрэгтэй. Одоо энэ Орхон аймагт. Энэ дахиад шувуу гахаа хөгжүүлэхэд энэ улсууд чинь биш үү? Өрхийн үйлдвэр хөгжүүлээд ногоо тарих гэхээр тэжээл байхгүй ш. 2020 он гэхэд бол манай Эрдэнэт хот одоо миний хийж байгаа ойролцоо тэр моделээр хийсэн тооцоогоор бол 2 их 80 төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх ёстой. Тийм учраас л одоо энэ Эрдэнэт үйлдвэрийг одоохондоо тэнхээтэй нэртэй байхад нь энэ ажлуудыг эхлүүлж шийдвэрлэх ёстой. Уулзалтаар эрдэмтдийн бүтээлийг орон нутгийн хөгжил, бүтээн байгуулалтанд нэвтрүүлэх зорилгоор засаг даргын дэргэдэх эрдэмтдийн зөвлөлийг 9 хүний бүрэлдэхүүнтэй байгууллаа. Гадаад харилцааны алба байгууллаа. Орхон аймгийн засаг даргын тамгын газар нь 6 улсын 10 гаруй хоттой хамтын ажиллагаатай ажилладаг. Үүнийг өргөжүүлэх зорилгоор гадаад харилцааны албыг байгуулж байна. Энэхүү алба нь бол 3 хүний орон бүрэлдэхүүнтэй ажиллана. Засаг дарга 100 хоногийнхаа ажлын хүрээнд бол Солонгос улсын Шинхэн хоттой найрамдалт харилцаа тогтоох алхмуудыг хийсэн. Энэ хүрээнд бол соёл болон боловсролын солилцоог нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтыг татах, эдийн засгийн ач холбогдолтой ийм уулзалтуудыг хийж гэрээг үүсгэлсэн байгаа. Өнөөдрийн байдлаар Орхон аймаг 6 улсын 10 хоттой ах дүүгийн найрамдалт харилцаатай ажиллаж байна. Засаг дарга Батбулат орон нутагт гадаадын хөрөнгө оруулалтыг татах, хамтран ажиллах чиглэлээр Бүгд Найрамдах Чех улсаас Монгол улсад суугаа бүрэн эрхт элчин сайдын яамны эдийн засгийн зөвлөх Владислав Хоракийг хүлээн авч уулзлаа. Уулзалтын үеэр хоёр тал Чех улсын хөрөнгө оруулалтаар барьж байгаа 7А хорооллын орон сууцны талаар ярилцаж, цаашид уул уурхай эдийн засгийн чиглэлээр хамтрахаар санал солилцолоо. Бүгд Найрамдах Энэтхэг улсаас Монгол улсад суугаа онцгой бүрэн эрхт элчин сайд Эрхэмсэг ноён доктор Сүреш Бабуг. Хүлээн авч уулзлаа. Уулзалтын үеэр засаг дарга Батлут боловсролын салбар тэр дундаа оюутан солилцоо төсөл хөтөлбөрт хамтран ажиллахад бэлэн гэдгээ илэрхийлсэн юм. Америкийн нэгдсэн улсаас манай улсад суугаа ерөнхий консул Джейсон Спилбергийг хүлээн авч уулзлаа. We're here to provide any Одоо олон салбар хэлтсүүд бас байдаг гээд эдийн засаг, одоо бүс нутгийн аюулгүй байдлын алба, тэгээд худалдааны хэлтэс гээд тий. Одоо засаг дарга ч гэсэндээ шинээр ажиллаа эхэлсэн. Би бас 3 сарын өмнө ажиллаа эхэлсэн. Тэгээд бас хамтын ажиллагаа өргөжин тэлэх байх аа. Засаг даргын хэлсэн бүх мэдээллийг би буцаж очиод бусад салбар хэлтсийнхэндээ бас дамжуулнаа. Орхон аймаг Америкийн нэгдсэн улстай боловсрол эрүүл мэндийн салбарт хамтран ажиллахаа илэрхийллээ. Бүгд Найрамдах Солонгос улсын Шихэн хоттой найрамдал харилцаа тогтоохоор албан айлчил хийлээ. Ер нь бол Шихэн хоттой бид бүхэн шинжлэх ухаан технологийн чиглэлээрээ бас нэлээд түлхүү анхаарч хамтарч ажиллая гэсэн бодолтой байна. Шихэн хот бол Солонгос улсын бас үйлдвэрлэгдсэн том хот, 440 мянган хүнтэй, 17 мянга гаруй аж ахуйн нэгж одоо байгууллага үйл ажиллагаа явуулдаг ийм одоо том хот юм билээ. Тийм учраас бид бүхэн энэ чиглэл рүүгээ харсан шинжлэх ухаан технологийн паркд суурилагдсан томоохон одоо хамтын ажиллагааг бол Шихэн хоттой хийнэ гэж одоо үзэж байна. Гадаад харилцааны чиглэлээр хийсэн уулзалт бүр үр дүнтэй, ач холбогдолтой улсын зэрэгцээ шинэ жинлэх ухаан технологийн парк байгуулах зорилтын хүрээнд хамтран ажиллах санал солилцолоо. Бүсийн оншилгоо эмчилгээний төвийн төрөх тасаг зохиолол камержуулалтай боллоо. Эмнэлгийн тусламж чанар үйлчилгээг нэмэгдүүлэх зорилгоор бүсийн оншилгоо эмчилгээний төвийн төрөх тасагт 13 камер мөн төрөх өрөөнд соёлогч дуудах зохиолын 6 төхөөрөмж, дутуу нярайд нэн шаардлагатай эм тариа, нярайн эрт үеийн тусламж үйлчилгээний тоног төхөөрөмжийг орон нутгаас шийдлээ. Үүнд засаг даргын нөөц сангаас 24.1 сая төгрөг зарцуулсан байна. Элэгний вирусгүй Эрдэнэт хот жишиг аймаг болох зорилт дэвшүүллээ. Аймгийн хүн амын дунд тулгамдаж байгаа элэгний B, C, D вирусын шалтгаант өвчлөлийг бууруулах зорилгоор элэгний вирусгүй Эрдэнэт хот жишиг аймаг болох зорилт дэвшүүлж нэг жилийн хугацаатай аян зарлалаа. Аяны хүрээнд аймгийн засаг дарга, эрүүл мэндийн газар, бүсийн оншилгоо эмчилгээний төв болон Медипас эмнэлэг, Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлийн Орхон аймаг дахь салбар зөвлөл болон Эрдэнэтийн эрүүл иргэн төрийн бус байгууллагатай хамтран ажиллах санамж бичигт гарын үсэг зурлаа. Шинжилгээнд хамрагдсан хүмүүсийн 10% нь бол одоо B-гийн C-гийн халдвартай гэсэн одоо дүн гарцан явж байгаа. Монгол улс нь элэгний вирусын халдвар тархал тараан бусад улстай харьцуулахад өндөр үзүүлэлттэй байдаг. Нөгөө талаас вирусын шалтгаант хатуурал өвчнөрөө 100 мянган хүн ам дутамдах тоогоороо дэлхий тэргүүлж байна. Энэ асуудалд төр болон төрийн бус байгууллага онцгой анхаарч элэгний вирусгүй Эрдэнэт аяныг Орхон аймагт анх удаа эхлүүллээ. Засаг даргын нэрэмжит оюутны тэтгэлэг урамшууллын тэтгэлэгт хөтөлбөрийг эхлүүллээ. Гадаадын болон дотоодын их дээд сургуульд анх удаа элсэн суралцж байгаа элсэлтийн ерөнхий шалгалтаас 700-аас дээш үнэлгээтэй үндэсний статистикийн хорооноос тогтоосон амжиргааны баталгаажих түвшнээс доогуур амьдралтай үерхийн 10 оюутанд тэтгэлэг олгож батламж гардууллаа. Тэтгэлэгт хамрагдсан оюутнууд сард 70 мянга буюу жилдээ 700 мянган төгрөгийн тэтгэлэг авна. Энэ хичээлийн жилд 10 оюутанд 7 сая төгрөгийн тэтгэлэг хүртлээ. Манайх дөрвөлээ амьдардаг, ээжтэйгээ тэгээ би доороо хоёр дүүтэй. За тэгээд манай жилийн өрхийн орлого нэг ээжийн цалин гээд нэг 600 700 мянган төгрөг л байна. Тэгээд энэ 700 мянган төгрөгийг авснаар нөгөө нэг эдийн засгийн хувьд 700 мянган төгрөг хэмнэж байна л гэсэн үг. Тэгээд бас нөгөө ийм тэтгэлэг явуулж байгаад нь баярлалаа. Мөн магистр докторын өдрийн ангид сурч байгаа гурван оюутанд урамшууллын тэтгэлэг олгох бөгөөд жилд 1-ээс 3 хүртэлх сая төгрөгийн урамшуулал олгохоор ажиллаж байна. Түрээсийн орон сууц хөтөлбөрийг эхлүүлж 34 айлыг орон сууцаар хангалаа. Засгийн газраас хэрэгжүүлж байгаа түрээсийн орон сууц хөтөлбөрийг хөдөө орон нутгаас Орхон аймагт анх удаа эхлүүллээ. Ингэхдээ Орхон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр түрээсийн орон сууцаа бүрдүүлсэн давуу тал юм. Түрээсийн орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор засаг даргын орлогчоор ахлуулсан ажлын хэсэг байгуулагдаж 34 орон сууцыг ахмад настан, хөгжлийн бэрхшээлтэй иргэн, залуу гэр бүл, төрийн албан хаагч, хувийн хэвшилд ажиллаж байгаа иргэдэд олголоо. Орон сууц олголтыг засгийн газраас гаргасан журмын дагуу сугалааны аргаар явуулсан юм. Аймгийнхаа орон нутгийн удирдлагуудад баярлалаа. Залуу бүрийг гэр бүлийг дэмжиж ийм ажил зохион байгуулж байгаад бас баярлж байна. Өшөө залуу гэр бүлүүдийг дэмжиж иймэрхүү ажил зохион байгуулах зүгээр л юм байна. За, Орхон аймаг одоо залуучуудын хот, бид цаашдаа бол түрээсийн орон сууц төлбөртөө бол залуу гэр бүлийг түлхүү хамруулъя гэсэн ийм бодлогыг л барина. Яагаад гэвэл өнөөдөр Монголын залуучууд бол бас сайхан амьдрах ёстой, сайн орчинд ажиллах ёстой. А залуу боловсон хүчнээ бид нар дэмжиж байж цаашдаа бас одоо энэ ажлуудыг бол их үр дүнтэй зохион байгуулна гэж бодож байгаа. За, ахмадууддаа бол бид нар бас тодорхой хэмжээнд одоо бас хөтөлбөрүүдийг боловсруулад ач санд хөтөлбөр хэрэгжүүлэх гээд ингэ явж байна. Энэ хөтөлбөр өрөөнд ч гэсэн манай түрээсийн орон сууцны одоо журам бол үйлчлээд явнаа. За, бид ингээд орон нутаг маань өөрийн өмчөөр одоо өөрийн хөрөнгөөр ингээд түрээсийн олон байртай болж байна. Энийг одоо дагалдаад гарах бас зардал, тэдний одоо чирэгдэл, түрээсийн орон сууцтай холбоотой гарах одоо маргаан энэ тэрийг бол бүх зүйлийг бол гэрээ контрактоор зохицуулаад үл маргалдах шугамар бол одоо шийдвэрлээд явна гэсэн ийм одоо үндсэн бодолтой ажлын хэсэг ажиллаж байгаа. За, манай ажлын хэсгийн бүрэлдэхүүн бол бас тодорхой хэмжээнд 4-5 удаагийн одоо нэгдсэн хуралдаан, за 450 гаруй өргөдлийг бол нэг бүрчлэн судлах энэ тэр гээд манай ажлын хэсэг бол нэлээд ажлын ачаалалтай ажиллаж байгаа. Тэгээд ямар ч байсан одоо Орхон аймгийнхаа нэг тодорхой хэсгийг бол түрээсийн орон сууцаар оруулаад ингээд амьдралд нь бол одоо баталгаа өгөөд явна. Цаашдаа энэ орон сууцны хөтөлбөрийг бол бид бүхий л түвшинд одоо дэмжиж хэрэгжүүлэх талаар бол одоо санхүүгийн хүсвэрүүд бүрдүүлж ажиллана гэж ингэж бодож байгаа. Ажлын байрыг хадгалах, хангах чиглэлээр санамж бичиг байгууллаа. Аймгийн засаг дарга Батлут, үйлдвэрчний хэвлэлийн хорооны дарга Батцоож, ажил олгогч Эздийн холбоо төрийн бус байгууллагын тэргүүн Цэдэн Содном нар орон нутгийн нийгмийн түншлэлийг бэхжүүлэх буюу ажлын байрыг хадгалах, цалин, орлогыг бууруулахгүй байх, хямралын үед төр хувийн хэвшил хамтарч уян хатан бодлого баримтлах чиглэлээр санамж бичиг байгууллаа. Эдийн засаг хүнд байгаа үед бол одоо хүмүүсээ аль болохоор ажилтай байлгая. Ажлын байрны баталгааг одоо хангуулъя гэдэг дээр хамгийн одоо нэн тэргүүнд анхааръя. Тэгээ ажилтай байгаа хүмүүсийнхаа цалин орлогыг бас хамгаалъя. Одоо өнөөдөр нэмэгдэж чадахгүй байгаа энэ цалин орлогын худалдан авах чадварыг нь бид нар хамгаалах ёстой. Тэгж байж энэ орлогыг бас бид хамгаална. Ажилтай байгаа хүн амьдрахад бас хүнд байгаа үед ажилгүй байгаа хүн бол бас хэцүү шүү дээ. Тийм ч учраас энэ манай Орхон аймгийн засаг дарга одоо Батлутын зүгээс нэг хөтөлбөр одоо хэрэгжүүлж эхлэх гээд эхлэх гэж байгаа юм байна. Энэ юу юм бэ гэхээр ер нь өрхийнх нь одоо ажилгүй байгаа одоо яаж амьдарч байгаа нь одоо ойлгомжгүй. Тэгээ ийм одоо хүмүүс дээр тусгайлсан одоо ийм бодлогыг одоо авч хэрэгжүүлье гэдэг ийм хөтөлбөрийг одоо эхлүүлж байгаа юм байна. Энийг бол одоо маш зөв зүйтэй ийм алхам байна. Энийг одоо бусад аймагуд одоо хэрэгжүүлээсэй гэж бодож байна. Дээрх санамж бичиг нь орон нутгаас хэрэгжүүлэх гэж байгаа Эрдэнэчүүддээ хайртай буюу нэг өрхийн нэг гишүүнийг ажлын байраар хангах зорилттой уялдаж байгаа юм. Тодруулбал Орхон аймагт 2300 энэ өрхөөс нэг ч иргэн хөдөлмөр эрхэлдэггүй гэсэн судалгааны хүрээнд тэднийг ажлын байраар хангах зорилттой дэвшүүлэн ажиллаж байна. Агаарын бохирдлыг бууруулах зорилгоор хагас коксдсон нүүрсийг өрхийн хэрэглээнд нэвтрүүлнэ. Орхон аймгийн гэр хорооллын 14 мянган өрх жилд дунджаар 30 мянган тонн түүхий нүүрс төлдөг. Энэ нь агаарын бохирдлыг үүсгэж байгаа гол эх үүсвэр юм. Иймд аймгийн засаг дарга Батлут Дархан аймгийн Накотош компаниас хагас коксдсон нүүрс авахар гэрээ хэлэлцээ хийлээ. Тэндээс одоо байдаг хүн бас бүтээгдэхүүн авч Эрдэнэтийнхээ иргэдийн хэрэгцээнд бас нийлүүлэх тийм бодит боломж бололцоо бас байгаа юм байна. Энэ цаашдаа бол иргэддээ яг одоо шууд үйлдвэрийн үнээр хүрэх, дунд нь одоо ямар нэгэн байдлаар тийм ченжүүдээр одоо дамжихгүйгээр хүрэх тийм боломж бололцоог бүрдүүлэх тийм боломжийг бас боломж байна гэж одоо бид хүн харлаа. Энэ бүтээгдэхүүн маань бол агаарын бохирдлыг багасгах гэдэг утгаараа бас. Байгаль орчин, хүний эрүүл мэндэд бол их сайн нөлөөтэй гэж үзэж байгаа. Эхний ээлжинд гэр хорооллын 15 цехт 10,000 тонн хагас коксдсон нүүрсийг түүхий нүүрсний үнээр борлуулах бэлтгэл ажил хангагдаад байна. Хагас коксдсон нүүрс нь утаагүй үнэргүй бөгөөд илчлэг өндөртэй, удаан шаталтай, эдийн засагт хэмнэлттэй юм. Иймд өнгөрсөн 9 дугаар сард Дако түлш компани туршилтаар Ханум болон Энгийн Пийчин Намдаралт төслийн зуухтай 75 өрхөд 4 тонн хагас коксдсон нүүрс нийлүүлж иргэдийн сэтгэгдлийг сонссон юм. Түүхий нүүрсийг бодвол 80% утаа багатай. Тэгээд эрүүл мэндэд нэлээд ач холбогдолтой. Түүхий нүүрсийг бодвол 40% илчлэг сайтай. Агаарын бохирдлыг үүсгэгч эх үүсвэрийн 80% нь гэр хороолол, 10% нь тээврийн хэрэгсэл, 6% нь үйлдвэр, 4% нь хог хаягдлаас гардаг гэсэн судалгаа бий. Иймд төр засгийн зүгээс хэрэгжүүлж байгаа бодлого шийдвэрийг иргэд дэмжиж өрхийн хэрэглээний түлшний сонголтоо өөрчлөх нь зүйтэй юм. Энэ жил дөрвөн багт сургууль цэцэрлэг шинээр барьж байна. Аймгийн засаг дарга ажлаа хүлээж авснаас хойш боловсрол, эрүүл мэнд, нийгмийн салбарт тулгамдаж байгаа зарим ажлуудтай танилцаж холбогдох яамдад уламжлалаа. Ялангуяа цэцэрлэг сургуулийн хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр Даваат, Эрдэнэ, Дэнжбагт баригдаж байгаа барилгын ажилтай танилцаж ажлыг чанартай бөгөөд богино хугацаанд гүйцэтгэх санхүүжилтийг цаг хугацаанд нь олгоход анхаарч ажилласан юм. Үүний хүрээнд Даваат багт байрлах 280 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг сургуулийн цогцолбор ирэх 12 дугаар сард Дэнжбагийн 20 дугаар цэцэрлэгийн өргөтгөлийн барилга ирэх 11 дугаар сард ашиглалтанд орно. Нэгийн А хорооллын барилгажлтыг үргэлжлүүлнэ. Хөрөнгийн улмаас саатаад байсан нэгийн А хорооллын инженерийн шугам сүлжээний ажлыг Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэбатад уламжилж эхний ээлжинд шаардлагатай дэд бүтцийн зардал буюу 6.2 тэрбум төгрөгийг улсын төсөвт тусгахаар засгийн газарт саналаа хүргүүллээ. Ингэснээр Орхон аймагт 1230 айлын орон сууц ашиглалтанд орох суурь тавигдаж байгаа юм. Нэгийн А хороолол Бурхан багшийн сэрэг дээр спорт урлагийн цогцолборын одоо шугам явах төв шугамын асуудал байгаа. Тэгээ Эрдэнэтийг тэжээдэг гол цахилгааны одоо трансформатор болох ЦРП 2 маань бол ашиглалт нэлээд удчихсан, хуучирдсан. Тэгээд 60-аас 70% ачаалалтай явж байдаг. Энэ дээрээ бид нар бас 6 тэрбум орчим төгрөг улсын төсөвт суулгаад ингээд хийх ажлыг Эрдэнэбат сайд маань Эрдэнэт ирээд ажиллахдаа амласан. Цэвэрлэх байгууламжийн өргөтгөлийг үргэлжлүүлж эзэмшлийг тодорхой болгоно. 2013 оноос Франц улсын засгийн газрын хөнгөлөлттэй зээлээр барьж байгаа цэвэрлэх байгууламжийн өргөтгөл ажил 85% гүйцэтгэлтэй байна. Барилга хугацаанд амжихгүй байгаагийн гол шалтгаан нь улсын төсвийн санхүүжилт удаашрах, зарим тохиолдолд төсөвлөгдсөн хөрөнгө нь төсвийн тодотголын үед хасагдсан байна. Үүнийг шийдвэрлэхэд холбогдох яам руу саналаа хүргүүлснээс гадна эзэмшлийг тодорхой болгохоор ажиллаж байна. Булган аймагтай 15 салбарт хамтран ажиллана. Монгол улсыг бүсчлэн хөгжүүлэх үзэл баримтлалын хүрээнд Орхон Булган аймаг 4 жил тутам хамтран ажиллах гэрээ байгуулан ажилладаг. 2016-аас 2020 оны гэрээний хүрээнд газрын харилцаа, барилга хот байгуулалт, байгаль орчин, хөдөө аж ахуй, гамшиг осол болон гал түймэртэй тэмцэх зэрэг 15 чиглэлээр харилцан хамтран ажиллахаар боллоо. Газрын харилцаа, барилга хот байгуулалт, байгаль орчин, хөдөө аж ахуй, гамшиг осол болон гал түймэртэй тэмцэх, нийгмийн аюулгүй байдлыг хангах, боловсрол, эрүүл мэнд, биеийн тамир, спорт, соёл урлаг зэрэг 15 багц арга хэмжээ, түүнийг хэрэгжүүлэх 58 ажлыг энэхүү гэрээнд тусгалаа. Юугаар баян түүгээр дайл гэдэгчлэн өгөөж тэнүүн Булган хангай нутагт байгаа байгалийн баялаг, хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн зах зээлийн боломжийг хүн зоноор олон Орхон аймаг Эрдэнэт хот руу чиглүүлэх. Нөгөө талаас үйлдвэрлэл зах зээл хөгжсөн танай аймгийг өргөн уудам газар нутагтай хөдөө аж ахуй дэд бүтэц сайтай манай аймагтай холбох олон ажлуудыг хэрэгжүүлэх болно. Урд өмнө хийж хамтран ажилласан гэрээг дүгнэж бусад одоо сумдынхаа удирдлагуудтай харилцан тохиролцож бүх одоо төвшинд ойлголцсны үндсэн дээр энэ гэрээг байгуулсан гэж ойлгож байна. Ингэснээрээ бид бүхэн төрийн байгууллагын шат шатны түвшинд. Нэгдсэн нэгд ойлголттой, нэгдмэл бодолтой байж хоёр аймгийн ард иргэдийн өмнө тулгамдсан олон чухал асуудлуудыг шуурхай, найдвартай, хүртээмжтэйгээр одоо шийдэх боломж олдсоо үүсэж байна гэж одоо үзэж байна. Энэхүү гэрээг хэрэгжүүлж ажиллахад Орхон аймгийн төрийн байгууллагын албан хаагчид ч гэсэн өөрсдийн зүгээс хамаарах бүх зүйл дээр сэтгэл тавьж Булган аймгийнхаа одоо удирдлагуудтай ард иргэдийн эрх ашигын төлөө хамтарч ажиллана гэдэгт итгэл дүүрэн байгаа. Гэр хороололд цэвэр бохир усын шугам хоолой татах ажил хийгдэж байна. Азийн хөгжлийн банкны гүйцэтгэх захирал Каичи Хасигава, Монгол улсад суугаа Азийн хөгжлийн банкны суурийн төлөөлөгч Йоланда Фернандес Ломи нар орон нутгийн удирдлагуудтай уулзаж, МОН 2301 төслийн хүрээнд хийгдсэн ажлуудтай танилцаж сайн үнэлгээ өглөө. Энэ дашрамд Орхон аймгийн удирдлагууд гэр хороололд цэвэр бохир усны шугам хоолой татах боломжийг олгох дэд төсөл хэрэгжүүлэх болсноо мэдэгдсэн юм. Иргэдийг гэр лүүгээ одоо энэ шугамудаас салбарлаж авахад урт хугацааны багагүйтэй зээлээр одоо зээл олох байдлаар одоо шийдэж өгөөч гэдэг энэ хоёр хүсэлтийг тавьсан. 17 оноос ахиулан энэ бүтээн байгуулалтын ажлууд цаашаа үргэлжлэж явна. Ингэснээрээ бас байгаль орчин дээлтэй, төлөө модны одоо хэмнэлттэй, агаарын бохирдол болон хөрсний бохирдлыг маш өндөр хувиар бууруулах тийм боломж олдсоо бүрдэнэ гэж одоо үзэж байгаа. Нийтийн тээврийн үйлчилгээг сайжруулах тус салбарт баримталж байгаа бодлогыг шинэчилж байна. Аймгийн засаг даргын А412 дугаар захирамжийн дагуу нийтийн тээврийн үйлчилгээ эрхэлдэг аж ахуйн нэгжүүдийг шалгалаа. Шалгалтын хүрээнд ажлаа гүйцэтгэх боломжгүй болсон Буган ордог компанийн үйл ажиллагааг зогсоож Шанд Хабитатын чиглэлд дахин тендер зарлаж хоёр аж ахуйн нэгжийг шалгаруулж маршрутыг шинээр баталлаа. Мөн нийтийн тээврийн салбарт баримтлах бодлогын бичиг баримтыг боловсруулж байна. 2017 онд орон нутгийн хөгжлийн сан гар хийх ажлыг эрэмбэллээ. Засаг даргын тамгын газрын хөгжлийн бодлогын хэлтсийн захиалгаар олон нийтийн оролцоотой хөгжлийн төв төрийн бус байгууллага 2017 онд орон нутгийн хөгжлийн сан гар хийх ажлыг эрэмбэлсэн судалгаа хийлээ. Нийт 26 асуулгаар 10,000 өрхөөс судалгаа авсан байна. Судалгааны дүнд орон нутгийн хөгжлийн сангаар 2017 онд цэцэрлэг сургуулийн хүртээмжийг нэмэгдүүлэх, гудамж талбайн нөхцөлийг сайжруулах, камержуулалтыг нэмэгдүүлэх санал гарчээ. Хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын чиглэлээр энэ жил орон нутгийн хөгжлийн сангаар 9.1 тэрбум, орон нутгийн хөрөнгө оруулалтаар 11.2 тэрбум, 2015 оны шилжих бэлтгэлийн хөрөнгө оруулалтаар 18.1 тэрбум, улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 12.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил үйлчилгээ хийлээ. Нарны эрчим хүч, сэргээгдэх эрчим хүчийг ер нь цаашдаа бас ашиглаад үзье, туршаад үзье гэдэг байдлаар Бүгд Найрамдах Хятад улсын компанитай гэрээ байгуулж байна. Нэг айл, тэгээд дээрээс нь нэг гудмыг бол нарны сэргээгдэх эрчим хүч буюу нарны эрчим хүчээр асдаг гэрлээр одоо тавиад энэ өвөл туршаад компани маань үр дүнтэй болох юм бол ирэх жил мөнгө авъя гэдэг байдлаар гэрээ хэлцэл хийгдээд ингээ явж байна. Бас нэг анхаарч байгаа юм бол хог хаягдлын менежмент байна. Яг үнэндээ өнөөдөр Эрдэнэтэд байгаа хог хаягдлын менежмент маань анхаарахгүй бол одоо бас гудамжиндаа айлууд маань хогоо гаргачаад дараачаар нь ачдаг бол хогоо цэвэрлэх биш улам хогжуулах менежмент байна гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас бид нар аймагуудаас туршлага судалж байна. Хог хаягдлын менежменттэй холбоотой бас ямархуу байдлаар байх юм гэдэг дээр ажлын хэсэг гаргаад эрдэмтдээ ашиглая гэж байгаа, инженерүүдээ ашиглая гэж байгаа. Бүх одоо Эрдэнэтэд байгаа доктор цолтой хүмүүс, дээрээс нь мэргэшсэн зөвлөх инженерүүдийн судалгааг авч байна. Эднэрийгээ бас Эрдэнэтийнхээ хөгжилд бүтээн байгуулалтанд эднэрийгээ ашиглая гэдэг хамтраад ажиллая гэдэг байдлаар ингээ ажиллаад явж байгаа. Гэр хорооллын дэд бүтэц үерийн далан совгийг нэмэгдүүлсээр байна. Иргэдийн ажиллаж амьдрах нөхцөлийг сайжруулах зорилгоор авто зам дэд бүтцийг нэмэгдүүлж үерийн далан совгийг цэвэрлэж байгалийн гэнэтийн гамшиг ослын үед бэлэн байдлыг хангахад олон ажлыг хийж хэрэгжүүлж байна. Өнгөрсөн зун Орхон аймагт хэд хэдэн удаа гэнэтийн аадар бороо орсны улмаас зарим хэсэгт явган хүн автомашин зорчих боломжгүй болсон тул үүнийг орон нутгийн хөрөнгөөр яаралтай шийдвэрлэсэн. Тухайлах юм бол Говьл, Баянцагаан, Куртин гол, Эрдэнэ, Их Залуу, Шанд, Цагаан чулуут багт онцгой байдлын газар хууль хяналтын байгууллагууд ажиллаж, үерийн суваг шуудуу цэвэрлэж усны урсцыг хэвийн болголоо. Мөн Даваат багт 9-р гудамжны баруун талд гүүрэн гарс хийлээ. Байгалийн давагдашгүй хүчин зүйлд бэлэн байна гэдэг нь хот төлөвлөлт, зохион байгуулалт, үрдэнчлэн сэргийлэх арга хэмжээтэй салшгүй холбоотой юм. Гэр хорооллыг төвлөрсөн инженерийн шугам сүлжээнд холбож эхэллээ. Гэр хорооллын өрхийг инженерийн шугам сүлжээнд холбосноор агаарын болон хөрсний бохирдол багасах ач холбогдолтой. Иймд Баянцагаан багийн Пэдүгийн хэсгийн айл өрхийг төвлөрсөн инженерийн шугам сүлжээнд холбох ажлыг эхлүүллээ. Энэ ажил өнөөдрийн байдлаар 50 гаруй хувийн гүйцэтгэлтэй байна. Мөн Цагаан чулуут багийн 25, 26, 40, 41 дугаар гудамжийг төвлөрсөн инженерийн шугам сүлжээнд холбож гэр хорооллын иргэдийн амьдрах нөхцөлийг хангасаар байна. 10 сарын 10-наас одоо энэ цэвэр бохир усны шугам тавигдсанаараа хорооллын айлууд маш сайхан болж байна. Бохир цэвэр усаа өөрсдөө ингэ шийдчихэж байна. Одоо манайхан өвлийн хүлэмж ажиллуулдаг айлд бол маш хөнгөлөлттэй ширчээрээр ус зөөгөөл байдаг байсан бол одоо нэг өөрсдөө шууд тосоод л хэрэглэж авдаг сайхан боллоо. Дотроо гадаа нойлд бийсэхгүй дотроо бийсдэг нойлтой боллоо. Их сайхан байна. За ингээд гэр хорооллын дэв цэс сайжирч байгаа орон нутгийн удирдлагуудад маш их баярлж байна. Баяр талархснаа илэрхийлье. Аймгийн засаг дарга Бат-Үүл шийдвэрлэгдээгүй удсан олон ажилтай газар дээр нь очиж танилцсаны нэг нь Баянцагаан багийн нэгдүгээр байр юм. Баранк нэг байр нь 30 гаруй жил болсон тул цахилгаан холболт нь гэмтэлтэй. Дээвэр нь нурсан нойлын өрөөгүй. Үүнийг шийдвэрлэснээр 20 гаруй өрхийн эрүүл аюулгүй орчинд амьдрах таатай нөхцөл бүрдлээ. Айл айлд нь одоо нойлын шугам тавиад зогсохгүйгээр бүхэл бүтэн энэ коридорын одоо тааз хана шал бүгдийг будаж шинэчилж те тэгж өгсөн байгаа. Тийм. Тэгээд ингэж ийм ажлыг зохион байгуулж одоо манай байрыг гэрэл гэгээтэй одоо хүн ороход бас нэг саруулхан тийм болгож өгсөн аймгийн засаг захиргаа болон түүний удирдлага нийт бүх энэ ажлыг хийж гүйцэтгэсэн ажилчдад бүгдэнд нь баярласан талархснаа илэрхийлж байна. Маш их баярлж байгаа. Мөн гэр хорооллын багуудад аваарын зардлаас хөрөнгө төсөвлөж явган хүний зам хайран хучилтай авто замыг заслаа. Тухайлбал Наран, Уртын гол, Аршаанд, Эрдэнэ, Их Залуу, Шанд багт хайран хучилтай авто зам. Согоот багт үерийн усны суваг засварлалаа. Говьл багт 37 айлын орон сууц болон Эрдэнэт үйлдвэрийн цагдаагийн орчмын хэсэгт үерийн хамгаалалтын суваг барьлаа. Ингэснээр Эрдэнэт хотыг хэрсэн үерийн далан суваг нэмэгдэж, хавар зуны улиралд үүсдэг шар ус болон үер зэрэг байгалийн гэнэтийн гамшигын эрсдэлээс хамгаалах боломж бүрдэж байгаа юм. Мөн гэр хорооллын багуудын эрчим хүчний хүчлэлийг нэмэх зорилгоор дэд станц энэ мэтчлэн өнгөрсөн зун аваарын зардлаас гэр хорооллын багт тулгамдаж байгаа 26 ажлыг богино хугацаанд чанартай гүйцэтгэлээ. Орон нутгийн бодлого шийдвэрийг хүний хөгжилд чиглүүлнэ. Аймгийн засаг дарга Бадлуут ажлаа хүлээж авснаас хойш 100 хоногийн хугацаанд ажилгүйдлийг бууруулах, төрийн байгууллагын уялдаа холбоог сайжруулах, төр захиргааны байгууллагаас гаргаж байгаа бодлого шийдвэр бүр хүний хөгжилд чиглэгдсэн байх ёстой гэсэн зарчмыг баримтлан үйл ажиллагаагаа чиглүүлэн ажиллаж байна. Ер нь бид хүн хүнээ л бодох ёстой. Энэ нийгмийн үнэт капитал бол хүн. Тэгэхээр эрдэмчүүд бид эрдэмчүүдтэй хайртай. Бид бүхэн энэ чиглэлийн хүрээнд одоо эрдэмчүүдийн төлөө өөрсдийн зүгээс шалтгаалах бүхнийг хийж ажиллана гэдгээ та бүхэнд бас хэлэхийг хүсэж байна. Мэдээж одоо бид бүхэн мөрийн хөтөлбөрөө баталчихлаа. Энэ мөрийн хөтөлбөрийн хүрээнд ч гэсэн эрдэмчүүдийн ая тухтай амьдрах, аюулгүй орчинд амьдрах тэр нөхцөл бололцоог бүрдүүлэх, ашиг орлоготой болох тэр нөхцөл бололцоог бүрдүүлэх олон одоо чухал ажлууд орсон байгаа. Энэ бүхнийгээ бас гүйцэтгүүлэн ажиллахын төлөө бид бүхэн хичээн чармайж ажиллах болно. Иргэд маань ч гэсэн энэ бүхнийг сайхан дэмжиж бид бүхэнтэй хамтран ажиллаарай. Аливаа бүтээн байгуулалтаас хүний хөгжил хоцрох ёсгүй.